Төсвийн 2 дугаар хилцүүлэг энэ 7 хоногоос эхлэн өнгөрсөн 14 хоногт улсын хурлын ажлын хэсэг төсвийн тооцоон дээр ажиллаж санал дүгнэлтэ гаргаад байгаа юм а. Төсвийн хөрөнгө оруулалтыг аймагуудад лоббигоор хуваарлах биш бүсчилсэн хөгжлийн ач холбогдлоор нэрэмлэх мөн зарим хөрөнгө оруулалтыг хойшлуулах замаар өөрчлөлт оруулах шаардлага байгааг дүгнэлтэнд онцолжээ. Эдгээр асуудлыг манай сэтгүүлч төсвийн ажлын хэсгийн гишүүн Бат Эрдэнэс тодорхойллаа. Нөгөө нэг одоо булганы тойрогт хамгийн бага төсөв хуваарлагдсан байна гэдэг юм жигсаалтар та нэг зарах хийгээдсэн тэрэн дээр нэмүүлж чадвуу? Ер нь яг зүгээр ажлын хэсэг дээр бид нар наадуулаа үзье. Хамгийн гол миний тавиад байгаа асуудал бол жигд байх хэвээр асуудал шүү дээ, тийм үү? Ямарваа нэг хин нэг дарга сэрэг илүү одоо эрх мэдлийг гэдэг юм эсвэл одоо илүү одоо боломжит байдлаас шалтгаалж хөрөнгө оруулалтыг яадаг биш тараадаг биш тийм үү? Хуваарилдаг биш. А жигд тэр тусмаа бид нар бол харах хэвээр одоо чинь сангийн сайдын хувь би чинь сангийн сайдад хэлээд байгаа тэр ухаа. Таны үүрэг бол энэ жигд байх асуудлыг бол харах хэвээр. Монгол улсын төсвийг бүхэлд нь харж байгаад хаан дутагдталтай байж байгаа. Альт дээр аль салбарын илүү юу амаар байна? Бүсчээсээ хөгжлийн хувьд бол аль бүс нь бол илүү дутуу байгаад байна. Наадсан булган аймаг шиг одоо ийм одоо таатан нөхцөлтэй хөдөө аж ахуйн болон одоо мал аж ахуй хөгжих аялал жуулчлал хөгжих ийм таатан бүсийг бол бид нэр чинь улам хөгжүүлэх хэрэгтэй. Тэгжээж нэг бүс нутгийн жигд одоо тархалт байх хэрэгтэй шүү дээ. Ажлын хэсэгт бол ороод ажиллаж байгаа. Ерөнхийдөө бол булган аймагт одоо 88 тэрбумтай холбоотой хоёр асуудал байгаа. Нэг нь бол улсын төсвөөс аймгийн төсөвт дэмжлэг үзүүлэх 8 тэрбум төгрөг, нөгөөх нь бол орон нутгийн хөгжүүлэх сан 8 тэрбум төгрөг. А тэрнээс гадна нөгөө нэг цэцэрлэг сургууль, зам, харгуй үнэ төрэгэд улсын төсвөөс тавьдаг тэр нь бол 40 тэрбум төгрөгийн асуудал багхгүй. Үндсэндээ одоо Булган аймагт бол ингээд 2016-56 тэрбум төгрөгийн хөрөнгө жишээ нь орж байгаа. Энэгээрээ бол бүр нэг тийм доошо буугаад байгаа юм бас алга ерөөхдөө дундаж байна. А гэхдээ энэ дотор нөгөө нэг харьцуулах харьцуулт байгаад тийм 200 гаруй тэрбум төгрөгийн асуудал байна. Хоёрдугаарт орон нутгийн хэмжээнд саний ярьж байгаа миний 88 тэрбум төгрөгийн асуудлыг бас дээш нь татах боломж олцоо байхгүй байгаа байхгүй. Зарим газар нь 10 хэдэн тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт орж иж байдаг. Тэгэхэд манай дээр 8 байж байдаг. Ер нь бол ажлын хэсэг дээр бол асуудлуудаа ярьж байгаа. Тэр сангийн сайдын зүгээс бол эрэгчлэл одоо тойргуудад жигд хуваарилдаг тэр хөрөнгө оруулалтын төсөв тусагдаагүй. Тэгэхээр нөгөө нэг гişüüдийн тойргийн мөнгө тусагдаагүй учраас энэ жилийн төсөвт ер нь гişüüд нэлээд сэтгэл дундуур байна гэдэг ийм мэдээлэл байна л та. Ерөнхийдөө ажлын хэсэг дээр бид нар бас нэг үзээд байна. Ерөнхийдөө татаж болох тийм үү химнэж болох зардлууд юу байна гэдгийг бид нар хараад байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт хөрөнгө оруулалтын асуудал дээр үнэхээр эдийн засаг маань юм хүнд байж байгаа бол зарим хөрөнгө оруулалтыг бид нар бас хоошин жоохон татаж болно шүү дээ. Нин тэргуунд хэрэгцээтэй хөрөнгө оруулалтаа оруулъя. А одоо байгаа хөрөнгө оруулалтууд бол бүгдийн шах гэхээсээ бол нин тэргуутэй хөрөнгө оруулалтуудын аваад зарим хөрөнгө оруулалтын өнөө нэг жилээр ч юм уу хоошин бол та одоо сунгах юм боломж олцсон бол бас байж болох юм шүү дээ. Энэ талаас одоо ажил хийсв харж байна. Тэр үндсэн хуулийн өөрчлөлтөөр засгийн газрын оруулж ирсэн тооцоон дээр их хурлын гишүүд одоо дураараа нэмж засах юм боломж байхгүй хязгаарлагдмал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нэг тохиолдолд засгийн газрын оруулж ирсэн тооцоог яаж өөрчлөх юм? Гишүүд өөрсдийнхөө саналыг яаж тусах боломж байгаа гэж харж байгаа та. Үндсэн хууль дээр бидний оруулж чадсан нэг том алхам бол засгийн газраас орж ирсэн төсвийг бид нар эвдэхгүй. Энийг бол одоо үндсэн хууль өнгөрсөн үндсэн хуулийн одоо бид нар хийсэн маш том зүйл нь энэ багхгүй. Өөрөөр хэлбэл засгийн газар ажиллах боломж олцоог бид нар бүрэн дүрэн гаргаад өгцөн. Одоо өнөөдөр засгийн газарт орж ирсэн хөрөнгө оруулалтыг дотор нь энд нь би урд өмнө одоо нэмээч юм хасаач юм ингэж явдаг байсан бол одоо зөвхөн дотор нь хөдлөх болцол байгаа байхгүй. Би түрүү хэлсэн шүү дээ. Зарим хөрөнгө оруулалтыг одоо нин тэргуунд байгаа зүйлийг нь бол шахаж өгөөд зарим одоо хөрөнгө оруулалтыг бол магадгүй зөвхөн 1-2 жилээр хойш нь сунгах хугацаагийн сунгахч байдаг юм уу. Ингээд дотор нь хөдлөх. Түүнээс шиг одоо баланс нь том баланс дээр нь бол ажиллах юм асуудал биш байхгүй. Урд өмнө нь бол одоо жишээ нь засгийн газраас орж ирсэн дээр бол манай аймагт үнэхээр ийм зам хэрэгтэй гээл зам оруулж ирж байдаг. Манай ийм цэцэрлэг сургууль хэрэгтэй гээл засгийн газар орж ирсэн юм дээр нэмэлт цэцэрлэг сургууль суулгаал явдагч байсан юм уу. Ийм зүйл нь бол болчиход байгаа байхгүй. Тэгэхээр орлого зарлаг хоёрын хоорондын доторх одоо харьцаан дээр л бид нар бол гүйлгэх ийм боломж олцсод байж байгаа. Тэгэхээр энэ гүйлгэх гэдэг бол зүгээр нэг хин нэгэн гишүүний одоо саналаар гүйлгэх гэхээсээ илүү ажлын хэсэг дээр харж агаад нин тэргуунд хэрэгцээтэй хөрөнгө оруулалт эднэр ирэмблий л гэж амлалт ирэмблий. Төсөвт бол 2.5 их найдын хөрөнгө оруулалтыг бол одоо ингээд өнгөрсөн хуучин эхэлсэн ажлуудаа дуусгах гэж тавьж байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт дотор нь одоо зориулалтыг нь үеийн өгдгийн тэр нэрсийн өөрчлөлөө гэж ойлгож болох уу? Болно. Одоо жишээ нь одоо Улаанбаатартай холбоотойч байдгиймүү эсвэл одоо нүүрсний тээвэрлэлтэй холбоотойч байдгиймүү эсвэл эдийн засагт үнэхээр одоо
нэн тэргуунд хийгдэх ёстой зам гэж байж болно. А эсвэл одоо зүгээр аймаг орон нутгийн хоорондын одоо хоёр сумыг холбосон ч гэдэг юм уу, аймгийн хооронд нь холбосон ч байдгийг юм ийм зам байж болно шүү дээ. Тэгвэл тэр замаар энэ 2 жилийн хугацаанд 23 он 24 оны хугацаанд хэдийн хэмжээний тээвэрлэлт явах юм. Нэг хэдэн малчин явах уу, хэдэн одоо аймаг орон нутгийн хэмжээний машин тээвэрлэлт явах уу? Эсвэл яг одоо нүүрсний тээвэрлэлт ч байх юм уу, эдийн засгийн эргэлтэнд орох тээвэрлэлт ч байх юм уу? Ингээд тэр замыг жишээ нь бол бид нэр дотор нь ангилж болно шүү дээ. Тэгэхээр нэн тэргүүний өнөөдөр эдийн засагт одоо нөлөөтэй гэх юм уу, эдийн засагт одоо ач холбогд бүхий энэ хөрөнгө оруулалтаа бол дуусах чинь. Төрөний ярьдаг шиг маш их дуусах. А нөгөө зам одоо харгуугаа бол магадгүй зүгээр хойш нь тавьчих гэдэг юм уу. Нэг иймэрхүү эрен бийг л бол бид нар хийж болох байхгүй.